байдал яг өнгөрсөн хугацаанд энэ Улаанбаатар хот өнөөдөр ийм нөхцөл байдалтай байгаа. Эдийн засгийн хувьд, орчин нөхцөлийн хувьд, тулгунтсан асуудлын хувьд ийм аварсан байгаа нөхцөл байдал яагаад үүссэн бэ гэдгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батансаглан энэ сэдвээр бид нар ярилцъя гэж урьсан. За миний хувьд бол маш их олзуурхаж байгаа. Ягаад гэхээр нийслэлийн засаг даргаын үүрийг бас тодорхой хугацаанд гүйцэтгэж ирсэн. Одоо ингээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар ажиллаж байгаа миний хувьд систем хаана ямар алдаа байгаа вэ? Хаана юу нэр очиж хацаад байгаа вэ гэдгийг бас маш тодорхой харсан байгаа болов уу гэж бодож байгаа. За өдрийн мэнд хүрэх үү? За өдрийн мэнд. За өнөөдөр энд хүрэлцэн ирсэн би гадаад дотоодын зочид төлөөлөгчд мөн одоо иргэн аж ахуйн нэгж байгууллагуудын төлөөлөл та бүхэндээ бас нийт одоо нийслэлчүүдийн өмнөөс талархал илэрхийлье. За өнөөдрийн анх хэмжээ бол та бидний за дээр нь Монгол улс даяараа дэлхийн даяараа туулж өнгөрүүлж байгаа энэ цар тахлын дараа болж байгаа. Тэгээ хамгийн гол нь хэл хязгааргүй бүгд одоо улс орнууд нэгцсэний дараа болж байгаагаар бас онцлогтой байна. Тэгэхээр энэ өнгөрөгч одоо 3 жилийн хугацаа бол биднэрт маш чухал юмыг ойлгууллаа. Яагаад тэгэхээр улс орон болгон хилээ хаажгаад зөвхөн одоо нэг улсаараа ажиллаж амьдрах цаашдаа үргэлжилж одоо бараг оршин тогтнох уу гэдэг энэ асуудал бол маш одоо хүнд байдалд хүргэсэн. Энийг бол одоо ялангуяа одоо иргэд аж ахуй нэгж байгууллагуудад бол хамгийн одоо хүндээр туссан гэж ялангуяа одоо нийслэлчүүд, нийслэлийн төр захиргааны байгууллага бол өнөөдрийн энэ форумыг дүгнж та бүгдээ урьж, за дээр нь та бүгдээрээ дамжуулаад өнөөдрийн Улаанбаатар хот нийслэлийн хөгжлийн одоо том гүүр болохыг хичээж ажиллаж байгаа. Тэгээ энэ үр дүнгээ өгснээ сая одоо бид нар дүнгэж энэ форум нэгдэж харлаа. Бид нар нэг 200 орчим урилга хөргүүлэхэд 100 гаруй гадаа дотоодын нэгдүгээрт хөрөнгө оруулагчид, за мөн одоо хотуудын удирдлагууд, за хотуудын төлөөллүүд, олон улсын байгууллагын төлөөллүүд, банк санхүүгийн байгууллагын төлөөллүүд 100 гаруй одоо юу гэдэг нь хүлээж аваад оролцож гин гэдэг бол саяны миний хэлдэг тэр цар тахлын дараалах эдийн засгаа одоо тогтворжуулах, эдийн засгаа өсгөх ийм одоо сонирхол бол маш өндөр байгааг харуулж байгаа. За хоёр дахь зүйл дээр бол би асуултанд бас товчхон хариулахыг хичээе. Гэхдээ би энийг бол одоо төгс хариулах боломжгүй. Шинэ одоо үндсэн хуулийн хүрээнд бид нар зах зээлийн эдийн засгийг шилжээд ер нь 30 гаруй жил болж байна. Тэгээ өнгөрсөн хугацаанд бид нар 30 гаруй жилд сул одоо чөлөөтэй эдийн засаг, чөлөөтэй нийгэм, чөлөөтэй зах зээл ер нь хүн бол чөлөөтэй байна гэдэг ийм ойлголтыг магадгүй буруу ойлгосон юм шиг байна. Ерөөсөө дураараа байна гэдэг ойлголтыг төр засагч төр иргэдч төр бүгдээрээ дураараа ойлгосон юм шиг байна. Тэгэхээр өнөөдөр юу гэдгийг би зөвхөн нэг зүйлийг онцолж хэлмээр байна. Хөгжил байгаа газар асуудал дандаа байдаг. Ямар ч хот, ямар ч улс оронд дандаа энэ асуудлыг туулж ирсэн. Өнөөдрийн ерөөсөө энэ форумын нэг чухал зүйл бол эренбилж тавьсан тэр асуудлынхаа ард нь гарахын төлөө зоригтойгоор бүх одоо хөгжилд оролцох субъектуудыг хамтдаа нэг зүг рүү харуулжгаад явъя гэж байна. Тийм учраас энэ өнгөрөх хугацаанд алдаагаа дахин давтахгүйгээр яаж арилгах вэ гэдэг бол нэгдүгээр асуудал болчих. Өдөр сая бидний нээлт хийгээд одоо сая хилцүүлгүүд явж байгаа бүх аж ахуй нэгж байгууллага иргэд хилж байна. Хувийн хөвшил хилж байна. Ялангуяа гадаадын хөрөнгө оруулагч хилж байна. Өнгөрөх хугацаанд бидний энэ хөрөнгө оруулаад бизнес эрхлээд байгаа зүйл дээр ямар баталгаа өгөх юм бэ гэдэг асуулт байна. Тэгэхээр энэ Монгол улсын үндсэн хуулиас ахуулаад бүх хууль тогтоомжийн хүрээнд нэг зүйл бол иргэнч бай, аж ахуй нэгч бай, төрч бай маш том баталгаагаар хангалттай байх ёстой. Хөрөнгө оруулсан бол аюулгүй байх ёстой. Хөрөнгө оруулсан бол ашигтай байх ёстой. Аль талд нь иргэнч ашигтай, хөрөнгө оруулагч ашигтай, тэр төсөл өөрөө ашигтай байх ёстой. Тэгэхээр энэ өнгөрөх 30 гаруй жилийн хугацаанд бас нөгөө сул чөлөөтэй дураараа явсан зүйл бол хөрөнгө оруулалтаа хамгаалж чадаагүй, хөрөнгө оруулалтынхаа эрхцүүн орчныг баталгаажуулж чадаагүй нэг том асуудал гэж. Тэгээ Монгол улсын их хурл болоод Монгол улсын ерөнхийлөгч их хурл за ерөнхий сайд бөгөөд засгийн газраас нэг том одоо асуудал байна. Юу гэхээр
энэ урт хугацааны 30 жилийн бодлого батлсныхаа дараа нэг чухал зүйл батлсан нь энэ шин сэргэлтийн бодлого. Шин сэргэлтийн бодлогын хамгийн том сүр бол энэ төрийн бүтэмж асуудал. За тэр мэдээж бусд нь одоо юу гэдэг нь манад маш чухал асуудлууд бол бусад бүх таван сэргэлтийн бодлого бол биднэрт маш чухал амалтай. Бид нар гэдэг нь нийслэлчүүд. Тийм учраас энэ төрийн бүтэмжийн бодлогын нэг том зүйл бол энэ хөрөнгө оруулагчдыг хамгаалдаг, эрх зүйн орчны баталгаатай болгодог, авилгал хэл авахуулаас ангид байдаг. Бүх юм нь ойлгомжтой тодорхой эрх зүйн орчин. За эргээд тэр одоо шин сэргэлтийн бодлогынхаа хүрээнд одоо ялангуяа шууд одоо ажиллаж байгаа нийслэлийн төр захиргааны байгууллагууд өөрсдөө нээлттэй ойлгомжтой өгсөн. Тэрнээс төр өөрөө оролцоод төр өөрөө тэр төслийг хэрэгжүүлэх гээд байгаа гол нь биш. Ерөөсөөл хөрөнгө оруулах нь маш ойлгомжтой байдаг. Оруулсан хөрөнгө нь ашигтай байдаг. Оруулсан хөрөнгөнд оруулсан төсөл нь үр дүнтэй байдаг. Иргэд тэн дээр хамгийн том эренбэрээ оролцдог. Тэрийг санал болгодог. Ийм орчин байх бол яг өнгөрсөн хугацаанд халтаа эндэв гэж. Тийм учраас хөрөнгө оруулалт нь өөрөө азаа үздэг баймаар гоо нэлээ. Яг үнэ суглаа биш байх хэрэгтэй. Тийм учраас би энд сууж байгаа энэ хөрөнгө оруулагчдын өнөөдөр ингээд маш олон жил магадгүй бараг 30 гаруй жил боловсруулсан хүртэл төсөл явж байгаа байхгүй. Тэгэхээр эргээд харахад 30 жилийн хугацаанд энэ хүмүүс хөрөнгө хүч, цаг хугацаа бүх юмаа зараад яваад байдаг. Харамсалтай нь тэр нь хэрэгжихгүй. Хэрэгжүүл ямар их чухал үр дүнтэй юм бэ гэдээ. Одоо ганцхан жишээ сая ярьж шээ. Эмэлтийн үйлдвэр технологийн баг. Бид нар хэдэн жил ярьсан. Тэгэхэд харамсалтай нь одоо хавар болоод гисэж байхад хэдэн мянган арьшир өнөөдөр үнгүй болчихно. Тэ мэ? Тэгээ ингээд харамсалтай нь эргээд харахаар тэрний ардталтайгаа тэр олон хөрөнгө мөнгө бүх зүйлээ зарцуулсан аж ахуй нэгж тэр иргэдийн харамсалтай одоо тоо дүн гарах болтой. Тийм учраас энэ хөгжилд оруулах хувь нэмэр бол ялангуяа өнөөдрийн форумын үр дүн бол нийслэлийн засаг дарга, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, энд байгаа бүх харьяа байгууллагууд бол саяны энэ хэлсэн шин сэргэлтийн бодлого хоёрдох нь шин сэргэлт Улаанбаатарын бодлого байна л гэж харж. Тийм учраас бүх юм нээлттэй, эрх зүйн орчин тодорхой, аюулгүй, баталгаатай, үр дүнтэй. Эргээд нарийн харуул тэр аж ахуйн нэг жиргэн бүр итгэлтэйгээр татвараа төлдөг байх. Тэр бол хамгийн том итгэл баг. Тэрнээс татвараас зугтдаг аж ахуйн нэг жигэж байхгүй ш. Харамсалтай нь тэр тоглооны дүрм нь ойлгомжгүй учраас зугтаад байгаа. Тэгэхээр энэ татвар хураах нь нэг хүний нэг юм зовлонтой үүрэгч юм шиг нэг нь ингээд зугтаагаад байгаа юм шиг ийм одоо байдалтай бид нар байха болёо л гэж. Тэр энэ цахим хэлбэрлүү шилжих гээд төр зориод байгаа энийг нийслэл түвшлээ засгийн газар бас улс орон даяар хэрэгжүүлээд байгаа гол шалтгаан нь юу вэ? Саяны Батбайсгалын даргаа хэлж байгаа энэ гажуудлыг арилгахад зорилготой. Бүгд ил тод бай. Юуруу орж байгаагаа мэддэг бай, тэ. Усныхаа гүн гүнзгий гүйхнийг мэдхгүйгээр алхаж орохгүй ийм одоо орчныг бүрдүүлээ л гэдэг ийм зорилго тавиад байгаа. Тэгэхээр хугацаа богино учраас одоо шууд асуулт руугаа оръё. Хөрөнгө оруулагч, одоо бизнес эрхлэгчтэй бас боломж болгоод асуулт асуулгач гэж хэлсэн. Энэ өнөөдрийн форум бол үнэхээр цаг үе олсон. Маш чухал. Улаанбаатар хотын хөгжил одоо хүнд байдал орсон энэ үед болж байгаагаараа их онцлог байна. За энэ зохион байгуулагчдад баярлалаа гэдгийг хэлэх байна. За үнэхээр бас Улаанбаатар хотынхоо өвлөрлийн асуудлыг логистикийн хүндрэлийг шийдгийгээд туушин компани Улаанбаатар хоттойгоо хамтраад 2008 оноос төслийг одоо 15 жил энэ Улаанбаатар хотын ачаа тээврийн нэгдсэн логистикийн төсөл гэдэг төслийг хэрэгжүүлээд явж байна. Өнөөдөр бол одоо энэ олон талын дэмжлэгийн үүднээс ер нь хэрэгжихэд бэлэн болчоод бүх одоо зураг төсөл нь батлагдаад асуудлууд нь шийдэгдээд явж байна. Сая зам тээврийн яамны сайдын тушаалаар Казахстан хятадын хил дээр байгаа хоргос хуурай бомбын туршлагыг бидэд явж судлаад ирлээ. Энэ дээр за бидний төсөвлснөөс ялгаатай юм нэг үл яг танд голцоо транзит ачаанд зориулагдсан учраас зам талбай ачих шилжүүлэх төхөөрөмж нь илүү юм, агуулах сав нь бага юм.
манайх бол агуулга сав нэг тэр таранзит тачааных нь арай бага чиглэлтэй юм байгаа. Гэхдээ бидний төлөвлөснөөс бол тэнд бага газар тийсэн. Нэг талаас бидэнд тулгундаад байгаа асуудал одоо өнөөдөр энэ формын дараагаар концепц боловсруулагдсан юм байна. Төр засагт асуудал тавигдсан юм байна. Энэ дээр тулгундаад байгаа нэг асуудал бол юу гэхээр гаднаас үнтэй сайтай одоо орчин үеийн тоног төхөөрөмж оруулж ирнэ. Каранууд байна, калимар, погрушкууд байна гэх мэтчлэнгээр. За дээр нь энэ одоо IT-гийн янз бүрийн төхөөрөмжүүд, сканерууд гэх үнтэй сайтай юмнууд орж ирэх учраас энийг одоо тэр хоргос бомб дээр харахад бол орж ирэхэд нь татвараас чөлөөлдөг юм байна. Манай ч гэсэн хөдөө аж ахуйг дэмжих үүднээс хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжийг орж ирэхэд татвараас чөлөөлдөг юм журам байгаа. Энэ дээр одоо хот маань бас хөгжлөө бодоод энэ асуудлуудыг дээш нь тавьж шийдүүлж өгөх сайн байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт гэвэл хоргос бомбын хувьд бол бүр засгийн газраас бодлого явуулаад энэ Ази Европын хооронд хөгжлийг худалдаанаас нь өгөөж нь өөртөө авахын тулд хоргос бомбыг бодлогын чанартай зохион байгуулад ингээд энд үйл ажиллагаа явуулж байгаа татвараас 35 он хүртэл чөлөөлөд хайчих. За энэ маягаар одоо жишээлбэл хотын зүгээс хөрөнгө оруулагчдыг зохих хэмжээгээр за би бүгдийн төлч татвараас чөлөөлөд өгөөч гэвэл тэ бас бодлогоор дэмжиж өгвөл их сайн байна. За энэ баярлалаа. За баярлалаа тань. Яг тодорхой харагдчихэ. Энэ юутай холбоотой нь өгөхөөр хот дангаараа асуудлаа хэзээ шийдэж чаддгүй. Заавал засгийн газартаа заавал улсын хуралдаа улс төрийн төвшөнд энэ асуудлуудаа давхар шийдчихэж тэнд улс төр хийж энэ асуудал цаашаа явдаг. А гэтэл хот өөрөө энэ логистик төв хэрэгтэй байна гэдгийг мэдээд байдаг. Гэтэл улс төрийн төвшөнд тэрийг ойлгуулах ажил хийх ёстой ш болоод байдаг тийм. Тэгэхээр энэ дээр ингээд асуудлууд бас байгаа нь харагдчихэ. Тийм Монгол улсын үндсэн хуулиар бол Монгол улс бол нэгдмэл улс. Тийм тэгээд энэ нөгөө 30 гаруй жилийн хугацаанд энэ үндсэн хуулийн хэрэгжилтийн явцд бол магадгүй одоо энэ олон хотын дарга нар яг хэзээ юм шийдүүлээд гэсэн гэвэл яг л одоо сайн хэлдэг тэр улсын их хурл Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын засгийн газарт хэр сайн одоо холбогдож ажиллаж чадсан бэ гэдэг бараг одоо боломж чадлаараа л одоо зүтгэж ижил улс төрийн нөлөөгөөр үү? Тийм бас хажуугаар нь хамгийн том зүйл нь бол улс төрийн нөлөөгөөр. Тэгэхээр зүгээр нэг зүйлийг ялангуяа одоо өнөөдрийн энэ форумд оролцож байгаа хүн болгонд бас би онцолж хэлэхэд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс ахуулаад тэрнээс хойш орсон бүх хуулиудын өөрчлөлтийн ерөөсө зорж явж байгаа нэг том зорилго бол яг саяны таны хэлдэг хин нэгэн субъектив хүнээс үл хамаарсан юм зүйл рүү л орё гэж байна. Одоо жишээлбэл магадгүй туушингийн яг энэ асуудлыг нэг хувийн компани хотын дарга тавиад юм уу хурлын хуралд тавиад нөгөө хин бид нар нэг ингэж ойлгосон нь хөөцөлдөт ч юм уу ойлгоогүй нь бол хоошин тавиад ч юм уу ийм байдгүй л байя гэдэг. Магадгүй 15 жил эс өмнө 10 жилийн өмнө шийдчихчих байсан юм билүү бүү мэд чихтэй. Одоо юу гэдэг ковидын хугацааг хасаад тийм. Тэгэхээр энэ нөгөө альва төрийн үйл ажиллагаа хууль тогтоомж өөрөө маш ойлгомжтой болохгүй бол хөрөнгө оруулагч хизээч нааша харахгүй нэгдүгээр. Хоёрдугаар энэ хууль тогтоомж иргэцэн орчин энэ орчин нь ойлгомжгүй байвал угаасаа хизээч үр дүнд хүрэхгүй. Энийг маш олон төсөл бид нарт нотолж байгаа. Өнөөдөр ингээд харахад ихэнх нь 10-аас дээш жил боловсруулагдсан. За би бол боловсруулагдсан гэж хүлцэхгүй байна. Ястал нөгөө нэг ямар нэгэн байдлаар хоошоо тавигдсан төслүүд. А одоо өнөөдөр энэ үндсэн хууль болоод бусад энэ хууль тогтоомж ялангуяа Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын хууль, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль за бусад энийг дагаж гарсан хууль тогтоомжууд за дээр нь нэмээд шин сэргэлтийн бодлогын хүрээнд явж байгаа энэ ийм Монголиа гэдэг юм уу цахим үндэстэн болох гэж явж байгаа энэ шилжилтүүд бол энийг ерөөсөө л арилгаж байгаа. Одоо сугра байна уу, бат эсхэн байна уу үл хамааран
Монгол улсын нийслэл Улаанбаатар хот түнд тулгамж байгаа асуудал альва асуудал иргэн аж ахуй нэгдүгээр үйлчлэл авахтаач тэр хөрөнгө оруулахтаач тэр ойлгомжтой болёо гэж. Танд өгдөг хариу өчигдөр би нэг баахан гомдол өрчсөн иргэдтэй уулзч байгаа байхгүй. Тэгээ нэг харамсалтай юм ярьж байгаа. Жишээлбэл 10 гаруй жилийн өмнө би хажуу талынхаа газар дээр нийлүүлэл ингээд байшин барих гэжсэн чинь өөхгүй гэжсэн. Тэгсэн дараа нь хэдэн жилийн дараа нэг хүн аваад уже одоо асуудал үүсчихсэн. Тэгээ надад тэр хүн жишээлбэл амаараа хэлээд буцаагаагүй бол өнөөдөр та хэдэд өгж байгаа энэ өргөдөл шиг ингээд бүх хариулт хин дээр яасан бэ гэдээ байсан бол би өнөөдөр тэрийг хүчингү болгож чадах байсан юм гэж гомдож байгаа байхгүй. Тэгэхээр энэ тодорхой мэдгэдэггүй магадгүй надад утсаар ярьж байгаа хариу гэдээ өнөөдөр их тийм амьдралгүйм шиг хариу мөртлөө нөгөө талдаа асар том хүний эрхийг хамгаалж байгаа байхгүй. Тэгээ яг шүүхэд тэгсэн гоо та тэгэхэд танд буцаалсан юм байна уу гэж байгаа. Тэгэхээр байхгүй учраас харамсалтай байгаа. Тийм учраас яг энэтэй адилхан хөрөнгө оруулах гэж байгаа хамтарч ажиллах гэж байгаа юмаа асуудлаа шийдэх гэж байгаа юм болгон хин нэгэн субъектив хандлагаас үл хамааран ойлгомжтой байх юм бол энийг шүүх юм болоод хуулийн юм магадгүй одоо тэр арбитрийн бусад асуудал дээр хандах бүрэн бололцоотой болдгийн илэрлэн зөвхөн өчтөрийн жишээн дээр. Тийм учраас одоо хэдүүлээ энэ үндсэн хуулийн өөрчлөлт тэрнтэй холбогдсон энэ шин сэргэлтийн бодлогынхоо одоо хэрэгжүүлж үр дүнгийн харгал. Би өнөөдөр маш том одоо баяртай байгаа. Жишээлбэл хотын дарга нэгдүгürt Улаанбаатар хотын танхимтай хамтран ажиллах гэж байна. Өмнө нь ч ажиллаж байсан. Гэхдээ өнөөдөр бол маш ойлгомжтойгоор хамтарч ажиллах гэж. Яг энэний хүрээнд хөрөлцөн ирсэн гадаадын хөрөнгө оруулагчид манай дотоодын хөрөнгө оруулагчтай хийж байгаа гэрээ хотын даргатай үргэлжлүүлж ажиллах гэж байгаа гэрээнүүд за мөн хилцлүүд за МОЮ буюу харилцан ойлголцлын санамж өчг зурсан тэр төслүүдийг харахад өнөөдөр дүнгийн сая бием доотлын хилцүүлэгт ингээд зөвлөдөд ярихад маш үр дүнтэй хөдөлж болохоор төслүүд зурагдлаа гэж дүгнж байгаа бохгүй гадныхан. Тэгэхээр яг энтэй адилхан маш ойлгомжтой баймаар байна цаашдаа. Би бол энд байгаа хүмүүс яг энтэй л хүлэн зөвшөөрч байгаа бохгүй гэж бодож. За баярлалаа. Дахиад асуулт заалнаас. За. Баярлалаа. За баярлалаа. За. Форумын үйл ажиллагаанд дахин амжилт хүсье.